Хай, сайн байцгаана уу? За та бүхэндээ өдрийн мэнд хүргье. За миг нэг юм ярихгүй болохгүй байна. За би өмнө нь ямар байсан те. Одоо л энэ бүр би өмнө зүгээр суугаасаа. Зүгээр л сууг. Юу ч хийж чадахгүй, юу ч бүтээж чадахгүй. Дандаа өөрийгөө голдог, дандаа өөрийгөө доош нь дардаг. За би чадахгүй юм чинь дээ. Энэ хаанаас үссэн бүүмд. Яаж явж чаддаг үссэн? Хоёр хүүхэд гарахаас өмнө байгааг байхгүй. Тэгээ жоохон сэтгэл готролд орчвол ямар ч нэг тийм амьдрах сонирхолгүй болж үзлээ. 4 ханы голд уйлаад сууж үзлээ. Ажилгүй болж үзлээ. Хүнийг гар харж үзлээ. Энэ үед миний хажууд хинч байгаагүй уучлаарай, хинч байдгүй юм билээ. Намайг маш их жаргалтай амьдардаг гэж боддог. Гэтэл миний дотор ийм юм байсан. Гэхдээ одоо байхгүй болсон. Би хуучны дүр төрхлөөгөө эргээд ирж байна. Ямар гоё юм бэ? Ямар гоё аз жаргалтай байна. Ийм их аз жаргалыг би мэдрээгүй. Хутцсан байгаад байсан байгаа байхгүй юу? Зүгээр байгаагаараа дэндүү жаргалтай. Зүгээр байгаа нь дэндүү хайр дүүрэн. Зүгээр байгаа нь бүр би ямар аз жаргалтай юм бэ гэж бодогдмаар. Хүн идэхээр ийм л болт юм байна. Тэг би яагаад мэгийн имэнийг босгосон бэ гэхээр яг надтай адилхан хүн байвал. Хаач хандах хүн байдгүй мөлий. Хинч авч хэлцгүй, хинч таахгүй. Тэгээд манай менторуд яадаг вэ гэхээр надаас би л хамгийн маань штий. Би л хамгийн маань. Надаас бүгдээрээ супер хүмүүсийг идгийж байна. Сэтгэл санааг нь оншилж байна. Гэр бүлийн харилцаан дээр зөвлөгөө өгч байна. Өөрийн чи амьдрал дээр зөвлөгөө өгч байна. Тэгээ би таныг идээд өгөөч. Өөртөө тэмцээд өгөөч. Юу ч хийж чадахгүй бол окей. Мөнгөгүй исэн ч хамаагүй мега миний зориод хүрээдрээ чи тий. Баг багаар болно штэ. Гэж хэлдэг нь ийм учиртай юм аа. Тэгээ би энэ бүхнээс яаж гарсан бэ гэхээр маш их зүйл болсон. Маш их зүйл. Гэтэ идэгсэн туршлага би мега минь групп дээр хуваалцаад явна. Бүхэл бүтэн 7 жил харанхуй нөхшиг амьдарчлаа би баг. За 7 жилийн 3 жилийн за бүр байхгүй одоо тэр нэг юу намагтаа шигдээд 3 жил юу ч хийж чадваргүй болсон. Дандаа өөрийгөө голно. Дандаа би чадахгүй дээ гэж бодно. Гэтэл би чаддаг байсан юм билээ. Хамгийн амар нь бүхнийг чадах чадвартай байсан юм байна. Тэгэхээр таал өөрийгөө доош нь хийдэг байх нэ. Би өөрөө тийм байсан байхгүй. Би өөрийгөө маш их өөрийгөө голдог байсан. За тэгээд энэ гологдол, гомдол хаанаас үссэн бэ гэхээр төрхтөө байхдаа үссэн байна. Ээж хийгдсэн байхдаа. Манай ээж намайг эрэгтэй байгаасаа гэж бодсон. Тэгэл эмэгтэй юм уу гэд ээжтэй гологдоод төрсөн. Эхийн хөвлөд байхдаа гологдсон. За тэгээд контент гаргахаар эхийн хөвлөд очиж гомдлон гаргаж байгаа. За тэгээд энэ амьдралтаа гомцсон гомдлуудаа ингээл зүрхэндээ чирээлсэн. Зүрхэндээ бүр ингээд бул хард чулуу болтол дүүргээл идэг байхгүй хүн гэдэг үнэхээр уучлж чаддгүй юм байна л да. Гэтэл уучлаад ирэхийн цагт маш гонгоогоод тэр хайр дүүрэн чи би болоод ирд юм байлээ. Тэгээ юу ч хийж чадахгүй гэдг нь яасан бэ гэхээр за энэ өөрийнхөө мөн чанараар сүнсний өвдлөөр явахгүй байгаад байгаа болохоор өвдөж эхэлсэн. Өөрийгөө сонсохгүй штэ би. Би өөрийгөө сонсохгүй байна, өөрийгөө мэдрэхгүй байна. Өөртөө оршихгүй байна, өөрөөс асуухгүй байна. Гэтэл бүх хариулт миний дотор байсан байгаад байгаа байхгүй бүх хариулт. Одоо би өөрийнхөө дотоодоос хариулт авч чаддаг болж байна. Тэ маш олон хүн өөрчлөгдөж байна. Би угаасаа голохгүй мега мен дээр 30 хүн орж ирнэ үү, 50 хүн орж ирнэ үү, 100 хүн орж ирнэ үү. Би бүгдэнд нь чин сэтгэлээс хандна. Бүгдийн хамгийн сайхан аз жаргалтай болгоно. Миний зорилго юм. Нэгч гисэн эзэгтэй начиг уйлаад бити суугаасаа нэгч гисэн эзэгтэй энэ сэтгэлийн шаналлаас гараасаа гэж хүснэ. Тэгээ өөрийгөө сонсохгүй болохоор яадаг вэ гэхээр би тийм болсон штеп. Өөрийгөө сонсоогүй болохоор өөрийнхөө сүнсний замналаар яваагүй учраас эхлээ сэтгэл зүй өвдөж байгаа. Сэтгэл өвдөхөөр би өвдөж эхэлж байгаа. За тэгээ хөлгөр нуруу талгаа одоо бүх юм өвдөл. Үе мөч хүртэл ингэнэ л. Тэгээ бүр сүлдө босч чадхаа байлаа л.
Тэгээ бүр сүултээ хөлн дээрээ явж чадхаа байлаа. Энэ хэмжээнд хүрч байгаа хгүй. Энэ хэмжээнд хүрэнгүүтээ за одоо би яаж идэхгүй гэж бодд юм бэлээ. Юу тэр ажил төрөл хийх, орлого зүгээр хай би зүгээр яаж идэхгүй. Яаж хүн шиг болох вэ? Яаж босч алах вэ? Тэгэл энэ Монголын бүх коуч одоо бүх менторуудыг дуусгасан да. Очоогүй ментор авахгүй, суралцаагүй коуч авахгүй. Тэгээ маш их зүйл сурсан. Одоогор ч гэсэн сураал явж байгаа олон улсад сурч байгаа. Өгөхийн тулд миний сав дүүрсэн байх хэвээр. Өгөхийн тулд би үнэхээр өөрөө бүрэн дүрэн байх хэвээр юм билээ л дээ. Тэгэд энэ зүйлээс яаж гарсан бэ гэхээр би бүхэл бүтэн 7 жил зарцуулсан. Харин таныг ганцхан жил тулаасаа гэж би хүсэж байгаа. Би бүгдийг зааж өгөн чиглүүлж өгнө. Бясалгалыг чин сэтгэлээсээ хийхэд ямар гоё өөрчлөлт ирд юм бэ? Таны дотор хязгааргүй хүч, хязгааргүй хайр те ирж үж урам зориг боломж болцоо нөөц ганцхан танд зайсан тийм авяас чадвар байгаа даа. Гэтэл энийг ашиглаач. Би өмнө нь ярьж чаддгүйсэн шүү дээ. 10 жилдээ бүр ярьж чадахгүй заяа. Ингээд гацаа зогсчдөг. Гээл зогсчдөг. Гэтэл өнөөдөр би яриад зүүмээр уулзалт хийгээд тэр болгонд тань гоё бясалгал хийгээд ярилцаг. Энэ болгоны дараа миний сэтгэл ямар гоё дүрдэг гэж аз жаргалаар бэлхэн хайраар дүүрэн итгэлээр дүүрэн урмаар дүүрэн болт. Тэгээ би өмнө нь яадаг байсан гэж манайхаа. Мөнгө өгдөг ажил хизээч хийхгүй. Мөнгө нь л ах юм бол болт. Юм болгоныг мөнгөний нүдээр хардаг. Надаа мөнгө нэхгүй юм чинь яах гэж боддог. Гэтэл миний дотоод хүн ямар байсан гэж зүгээр өөрөө өөртөө оршиж сухыг хүсдэг хүн байсан байгаа байхгүй. Бясалгал хийгээд нам гүн орчинд аз жаргалтайгаар оршихыг. Чи өөрөөрөө бүрэн дүрэн хангалттай юм байна. Чи өөрөөрөө гайхамшигтай юм байна. Чи өөрөөрөө өмнө цэнтэй юм байна. Чи амьсгалж байгаагаараа хамгийн хат завшаантай юм байна гэдгийг л надад ойлгуулж өгсөн байгаа да. Гэтэл би яах нь бүх зүйлийг мөнгөний нүдээр хардаг. Мөнгө олохгүй л амьдрал дуусчих юм шиг санагддаг. Тэгээд 4 жил ажилгүй байхдаа яасан гэж ингээ мөнгөгүй байхдаа ингээ байж чаддаг ингээ давчтаад идэг. Үн цэнэгүй болцсон юм шиг. Хайрлагдах ёсгүй юм шиг. Тэг ингээ зүгээр сууж чаддаг ингээ зүлгээлдэг. Гэтэл одоо яасан гэж одоо нэг уулзалт хийгээд нэг хүн хайр дүүрэн болчихвол аз жаргалтай болчих юм шиг санагддаг байхгүй. Хүн дотроосоо дүүрж эхэлнэ гэдэг нь энэ л юм байна. Хайр дүүрэн, бэлхэм дүүрэн, хангалан. Магадгүй би дансандаа тий маргааш өрөвдөөд дуусч мөнгөтэйсэн ч зүгээр тийм тав. Тийм болчихжээ. Тэгээ танд ч гэсэн юм асуудал байвал манайд бүрэн хандаарай. Манайд 10-аад менторуд байгаа. Гэр бүл, харилцаа, тий хөрөнгө оруулалт, өсвөр насны хүүхэд, за тэгээ ганцаардал, за тэгээ сэтгэл готрал бүгд байна. За тэгээ хандаа дараа дараарай бай.